3 намын хамтарсан засгийн газрын гэрээг бас ажлын хэсгийг анхалж бий боловсруулахад бас оролцсон. Тэгээ тухайн үед за одоо Наранбаяр сайд, за Алтан гэрэл сайд гээд бид энэ холбооны бүгд найрамд Герман улсын энэ хамтарсан засгийн газрын гэрээний туршлагыг бол бас судалж энэ гэрээг боловсруулсан. Тухайн үед гэрээг боловсруулахдаа бол энэ хамтарсан засгийн газрыг бүрдүүлсэн Аржилсан намын 2024 оны улсын их хурлын сонгуульд дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрийн үндэсний баялагын сантай холбоотой эрх зүйн одоо орчныг бүрдүүлэх зорилго зорилтуудаас бас тусгасан. Гэхдээ онцгойлон энэ эдийн засгийн эрх хэрэгжүүлөө энэ хувийн эрх зүйн шинжилгээ хийх, энэ даатгал, хөрөнгийн зах зээл, энэ төр хувийн хвшилтэд өрсөлдөхгүй байх энэ үндсэн зорилго зарчмуудыг тухайн үед энэ хамтарсан засгийн газрын гэрээнд тусгасан. За мөн хүн намын болвол энэ эрчим хүчний реформын зорилго зорилтуудыг боловсролын салбарын одоо шинжилгүүдийг бас энэ хамтарсан засгийн газрын гэрээнд тусгасан. Тэгэхээр энэ удаа засгийн газар бол мөн одоо хүн нам, за иргэний зориг ногоо намтай бас хамтарч байгуулагдж байгаа учраас тухайн үеийн одоо бас энэ хамтарсан засгийн газрын гэрээнд тусгасан зорилго зорилтууд нэгэнт их хурлаас батлагдсан бодлогын баримт бичиг учраас бол хэрэгжээд явах нь бол ойлгомжтой. Тухайн үед хамтарсан засгийн газрын гэрээг боловсруулж байхад би яг өөрийнхөө нэр дээр иргэний зориг ногоо намын дарга Батбаатар даргад бас энэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр саналаа илгээгээч гэдэг үсэлтийг явуулж байхад иргэний зориг ногоо намын одоо 24 оны их хурлын сонгуульд дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрүүдийнхаа бас жишг болгох залтуудыг одоо тусгаач гэдэг саналыг Батбаатар дарга болсон илгээж ирсэн. Үүнд бол баялагын сангийн энэ хууль эрх зүйн орчны хэрэгжилт бол тусч ирсэн. Тэгэхээр улс төрийн намууд бол бүгдээрээ үндэсний баялагын сангийн хуулийг хэрэгжүүлье гэдэг дээр бол зорилго бол нэг байгаа гэж бид нар ойлгож байна. За цаашдаа бол энэ үндэсний баялагын сангийн хуулийн дагуу энэ 34%-ийг тэр борлуулалтаас нь шууд амнаа тавах уу эсвэл одоо за бүтээгдэхүүнээр орлуулах уу гэдэг юм уу, бүтээгдэхүүн ахаар орлуулах уу гэдэг юм уу, энэ хилцээр бол явах нь бол ойлгомжтой. Тэгэхээр цаашдаа бол за эдийн засгийн хөгжлийн сайдын хуваарч гэсэн би энэ баялагын сангийнхаа хуулийн хэрэгжилтийг хангуулах ажлыг бол үргэлжлүүлээд хилцээр хийгээд явна гэсэн ийм бол бодолтой байгаа. Тэгэхээр ерөнхий сайдын зүгээс ч гэсэн ийм одоо бас үүрэг даалгаврыг өгсөн. Тэгэхээр зандан шатаар ерөнхий сайдын хувьд бол бас анх томилогдохдоо манай засгийн газрын хамгийн том мега төсөл бол хүний хөгжил байна гэдгээ бол зарласан. Тэгэхдээ хүний хөгжил рүү чиглэсэн одоо бодлого үйл ажиллагаа хэрэгжүүлэхэд биднэрт бол эдийн засгаа тэлэх шаардлагатай. Тэгэхээр бид нар бол одоо эдийн засгаа төрөлжүүлэх шаардлагатай, экспортоо нэмэгдүүлэх шаардлагатай. Үүнд юу хэрэгцээтэй вэ гэвэл баялагын сан хэлэлцээрүүд хийгдэх ёстой. Тэгэхээр баялагын сангийн хэлэлцээр үргэлжлэн тэр стратегийн ордод хамарж байгаа одоо орд газруудыг нэмэгдүүлэх тогтоолыг их хурлд барина. Одоо стратегийн ордод хамарж байгаа одоо энэ стратегийн ордуудыг эзэмшиж байгаа хувийн хвшилтэй ширээний ард суун зүгээр одоо хилцээр гэдгийг бол бид нар зүгээр нэг юм хэрүүл маргаан гэж ойлгохгүй due diligence-ийн санхүүгийн нотлох баримтууд баримт шинжилгээнд дээр тулгуурлана. Ингээд хож гэсэн зарчим дээр хилцээрүүд үргэлжилнэ. Үүний үр дүнд баялагын сан бид Эрдэнэ засгийн газрын үед ийм Монгол дээр харагдаж байгаа энэ мөнгөн дүнг нэмэгдүүлэхийн төлөө бид нар та бүхний баталсан засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлж ажиллана л гэдгийг хэлье.